танилцуулгаас ингээ харах юм бол байгаль орчныг хамгаалын одоо богд ууланд байгаа газар нутгийг хамгаалын инээтрэгэ бичсэн байдаг. Тэгсэрнээ төсвийн байнгын ороогоор орсон гэхээр зүгээр миний ойлгочоор бол тэнд баригдсан байшингуудад үл хөдлөх гэрчлэгийг нөгөөд албан ёсоор хууль зөрчснийг нь хуулийн дагуу болгож өгч юм байх гэж ойлгож болох уу? Өөрөөр хэлэх юм бол аялал жуулчлалын зориултаар одоо дархан цаацт газар тодорхой хэмжээний одоо тэр аялал жуулчин одоо тэр янз бүрийн үйлчилгээгээ үзүүлэхэд зориултаа за шуудхан хэлэхэд амралтын газар ч юм уу тийм юм байрна гэдэг зориг тавьчихад хувийн орон сууц барьчихдаг. Өчнөө олон давхраар нь. Тэгээ эн чинь хууль зөрчсөн ба шүү дээ. Тэгэнгүүт одоо юу гэж байгаагүй л оо эднэр бол 1,000 төгрөг авъя. 1,000 төгрөг авъя тэр хүмүүсээс. Тэгээд та татвар төлж байгаа юм чинь үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээ буюу хуулийн дагуу та ажилласан гэдэг зөвшөөрлийг нөгөө гэж ойлгож болох уу? Танай нөхдүүд на одоо би саяхан санджин да. Энэ найрамдал цуслангийн хууль ус нүүнүүдийг буулгана байрна. А дээрэс нь бараг 90 оны өмнөх одоо 90-ад оны үеийн хувьчлалыг шалгана. Энэ богд уулын хууль зөрчсөн объектуудыг болно. Инээ тэрэ гэдэг исэн. Одоо тэн чин бургас мургас ядцсан өчнөө юм байгаа гэж дуулсан. Тэгээ одоо тэднийгэ барьвлыг гэж юм байна л да. Ийм байгаль орчны сайд байх хэв ч юм уу? Огцрооч. Бошуухан одоо тэр бууж өгснөө хилээ цагаан туга бариад яваач. Хаавуула сонгогдсон гişүүд яагаад дуурдгүй юм? Шулуухан хэлэхэд ингэж өнөөдөр авилгачтад бууж өгөх хэрэг байгаа мó. Хуультай орон бол очил каранараа тэр хүн юмыг буулгаад хууль ус тэр компаниас юм авал гэх ёстой шүү дээ. Цаашдаа тэгэ бариулахгүй байя гэж. Тэгэ хэнтэн бариулах байх юм? Би ч гэсэн тэгвэл тэнд бас нэг юу гэдгийг баримаар шүү дээ. 11-р хорооны хашаатай насаараа амьдэрсэн хүмүүс 10 хаан уулын 11-р хорооны насаараа амьдэрсэн зайсангийн гэдэг хүмүүс хавчин гадуурхагдж зөвшөөрлөө авч чадахгүй байхад хажуу талд нь тэр богд ууланд нь ямар хотхон ч гэдгийг ямар таван ч гэдгийг янз бүрийн нэр зүгээд өчнөө барилга барьцсан. Тэгээд одоо жишээлбэл нүгтгээд ирэх чи одоо нүгтийн тийшээгээ одоо орж гаргаж ирэх байхгүй. Ингээ өчнөө барилга барихын зөвшөөрчгөөд одоо наадах нь уралтайч биш байлтайч биш зөвшөөрлийн нүгёог явдаг. Ийм одоо тэр дундаа сонгуулийн үедгээд болох юм уу? Тэгэхээр би энэ одоо хичнээн хэмжээний манай төсөвд ашиг тус өгөх гээд байгаа мөнгөө 1,000 төгрөг. 1,000 гэдэг нь яаж тооцсон юм? Цаашдаа одоо юу гэдэг нь манайх чинь дархан цаацтай өчнөө газрууд байгаа, байгаль орчны өчнөө газрууд байгаа. Тэд нэр яг энэ жишгээр явна гэсэн үг үү? За богд уулаараа болъё. Одоо та нарт мэдэж, бурхан алдуу гэдэг ихгүй юу байгаа. Бид нар бараг шүтэж мөчд тахдаг. Өнөөдөр тэрэнд чинь нэг дуучин аваачаад хамгаална гэд зүгээр богны дуу дуулдаг дуучин аваачаа тавьдсан байлаа. Бодвол тэнд бас баахан аялал жуулчлалын нэрээр объектууд барих гэж байв. Тэгээ дараа нь тэрэндээ дахиад бас өөх юм байна л да. Байгаль орчинтой ингэж одоо ажиллах ёстой юм уу? Хиний шахаа хиний лобби вэ? Хичнээн аж ахуй нэгж тэнд байна. Яг шулуухай л гээд. Анх одоо төр урхын одоо миний санджаагаар баг тэнгэрийн ам гээд одоо энэ хажуу талд хотын захиргааны зүгээр агуулх байсан байшин нураагаад бүхэн хороолол тэр баг тэнгэрийн ам Сэрэм Батгш асуултанд хариулна. Баасангийн гүшүүний асуултанд хариулъя. За, хууль зөрчснийг хуулийн дагуу болгож байгаа юм уу гэж. Хууль зөрчсөн асуудал чинь шүүхтэр очиж шийдэгдэхгүй олон жил болж байна оо. Шүүхийн гарч байгаа шийдвэрийг засгийн газрын гишүүний хөвд биелүүлэх үүрэг хүлээгээд байна. Энэ тасралтгүй маргааныг эцэллээ. Олон жил бүхсэн асуудлыг нэг талд нь гаргаад цэгслэе гэж орж ирж байгаа юм аа. Сонголт өгч байгаа учраас та өөрөөр тайлбарлах нь бол аргагүй бах. Гэхдээ олон жил яригдсан асуудлыг нэг талд нь гаргаж явж өөрчлөх ёстой гэсэн байр суурин дээрээс энэ асуудлыг шийдэж асуудал судалгаа шинжилгээ хийсэн юм а. Таны хувьд бол одоо олон асуудал ярьж байна. Хаавал дүүргийн 11-р хороо биш ер нь энэ хаавал дүүргийн энэ газар ашигтай холбоотой 113 иргэний гомдол над дээр ирээд хуулийн байгууллагууд, улсын бүртгэлийн байгууллагуудтай нь ажиллаа нийт
68 хүний асуудал нь ном журмынхан дагуу байсан асуудал нь шийдэгдээд явж байгаа. Одоо 23 хүн асуудал олон жил яригдсан хуулийн болон дээр холбогдох бусын бүртгэлийн байгууллагууд нь албан ёсны бүрдүүлэх бичиг баримт нь наад хүмүүсийн чинь асуудал хуулийн дагуу биш байна гэсэн учраас тэдгээр нь хоошлогдоод байгаа. Түүнээс биш яг тусгайлан иргэдийн ямыг булаагаад бусд нь өгөөд байсан юм байхгүй гэдгийг хэлий. За мөн нэгдсэн байдлаа найрамдал тусантай холбоотой асуудал байгаль орчин хэлжүүлэлтийн яамд хамаагүй. Тусгайлан энэ дээр бол бид ясаа тусгай хамгаалалтаа газар нутгийн тухайн хуулийн дээр байгаа зүйл заалтыг байгалийн цогцлбортой ангилалтай нь одоо уйлдуулаад ижил төстэй гэж бодоод тухайн үедээ шийдвэр гаргаж явсныг би байгаль орчны сайдар томилогчноос хойш засж байгаа. Гэсэн хэдий ч шүүхтэр аж ахуйн нэгжийн талд гараад хуулийг зөв буруу тайлбарлах асуудал үүсээд байна. Дээр нь энд орулсан хөрөнгө оруулагч тэндээс байр худалдаа авсан иргэдийн ирэх шүүхтэр олон талын маргаан дагуулад асуудал хүндрээд байгаа учраас тусгайлан тусгай хамгаалалттай дархан цаазад богдуулын газар нутаг дэвсгэрт байгаа үл хөдлөх эд хөрөнгөдөд ногдуулсан албан татвын орлого гэж ингэ тусгайлан зааж өгч байгаа. Бусад дархан цаазтай газар хуулийн дагуу альваад энэ амрах хотглох цэгээс өөр зориултын байрхдахгүй байгаа, байрх ч усгүй байгаа гэдгийг бас давхгүй хэллээ. Мөн бид нар зөвшөөрөл авч чадаагүй олон асуудал яригддаг. Харьцангуй нийтийн эзэмшил зам талбайтай холбоотой асуудлыг миний би байгаль орчин аюулгүйчлийн сайд болсноос хойш чөлөөлж ирсээр ирсэн. Аж ахуйн нэгжүүд маань харин сүүлийн үед одоо таны хэлээд байгаа бие биенийхээ эрх ашигыг зөрчигцсэн асуудлуудаа цэгцгээд явж байгаа. Гэсэн хэдий ч асуудал бүрэн шийдэгдэхэд хүндрэлүүд байна. Энэ юу вэ гэвэл тусгай хамгаалалтаа газар нутгаар байгаль орчин аюулгүйчлийн яамны сайдын гарын үсгээр шийдэгдэх боловч өнөөдөр бидний яриад байгаа шинэ нисэх буудал руу хөрөх 110-ын шугамын асуудал 12 оноос шүүхийн маргаантай явсараад одоо би 2 аж ахуйн нэгжийн маргааныг л шийдэж чадахгүй байж байна. Жишээлбэл тэгтэл нөгөө нэг хууль хэрэгжүүлэх шат чатны төрийн захиргааны байгууллагууд маань өөр өөр ойлголттой өөр өөр тайлбар хийгээд байгаа учраас энийг нэг мөр цэгцлэе гэж оруулж ирсэн. Дээрний амьдрах орон сууц бол нэг сарда бол 83 төгрөг оногч байгаа, жилд 1000 төгрөг. Таны таач байнгын орон дээр хэлсэн. Үнэхээр энэ мөнгө хитрхи одоо тэдгээр хүмүүсийн талд байгаа бол та зарчмын зүрхтэй санал гаргаад энэ төлбөрийг одоо нэмэгдүүлэх хэрэг нь бас их хурлын гишүүн танд байгаа гэдгийг хэлжээ. Ийм учраас бид олон жил хүрсэн асууд нэг талд нь гаргаад цаашдаа энд хөрөнгө оруулалт хийх гэж байгаа үйл ажиллагаа явуулах гэж байгаа хүмүүс маань нэгдсэн тодорхой байхгүй бол энэ асуудал Улаанбаатар хотын захиргаа ордог, яам оролцдог, дүүргийн иргэд оролцдог энэ асуудлыг нэг мэс нэг талд нь гаргая гэж ингэж оруулж ирж байгаа гэдгийг хэлье. За тэгэхээр ажилтай албан хаагчдын хувьд мэрэгжлэн одоо дугаар таны хэлээд байгаа тэр богны дуучин байхгүй байгаа төв хаан эдийн дархан цааст. За одоо Бадманы богийн Бат Эрдэнэ гүшүүн